За энд нэг шар тэгш өнцөгт байна. Шар тэгш өнцөгтийн талаар хоёр зүйл бидэнд мэдэгдэж байна. Уртын хэмжээ нь 10 гэж өгөгдөжээ. Энэ талын урт нь 10 юм байна. Дээдээс нь талбай нь 60 квадрат 1 ч гэсэн байна. Ямар нэгжийн тодорхойгүйч талын урт нь 10 юм байна. Одоо харин хүүхдүүдээ видео хичээлээр төр зогсоогоод бусад тэгш өнцөгтүүдэд мэдэгдэж буй бүхнийг ашиглан зарим дээр нь талуудын уртыг өгсөн байгаа. Харин зарих нь периметр юм уу? Аль нэг талын урт өгөгдсөн байгаа. Тэгэхээр хичээлээ төр зогсоогоод эдгээр тэгш өнцөгтүүдийн аль нь энэ шар тэгш өнцөгттэй тэнцүү талбайтай эсвэл периметртэй байхыг олохыг хичээгээрэй. Иймээс яг одоо хичээлээ төр зогсоогороо. Ингээд эдгээр тэгш өнцөгтүүдийн аль нь энэ шар тэгш өнцөгтийн талбай юм уу? Периметртэй адил байхыг олох хамгийн шилдэг арга бол бүгдийнх нь периметр талбайг нь олоод аль нь тэнцүү болохыг харьцуулж харах тийм үү? За үүний талбай бидэнд мэдэгдэж байгаач периметр нь мэдэгдэхгүй байна. Яаж болох вэ? Периметрийг олохын тулд бүх талуудын урт мэдэгдэж байх хэрэгтэй үсттэй. Тэгэхээр талбай нь 60 квадрат нэгж байна гэдэг чинь уртыг өргөнөөр үржүүлэхэд 60 байна гэсэн үг тийм үү? 10-ыг энэ өргөнөөр үржүүлээд эсвэл энэ өргөний уртыг 10-аар үржгэд 60 гарах хэрэгтэй байхаа. Тэгвэл 10-ыг хідээр үржүүлэх бол 60 гарах уу? 10-ыг 6-аар үржүүлэхэд 60 гарна шүү дээ. 10 ба 6-гийн үржүүр 60 квадрат нэгж байна. 11-ийг 6 нэгжээр үржүүлэхэд 60 квадрат нэгж гарна. Болоод очихлаа шүү. Тэгвэл одоо периметрийг яаж олох уу? Энэ чинь тэгш өнцөгт тийм үү? Тэгэхээр энэ 10 юм чинь энэ нь бас 10 байж таараа. Өргөн нь 6 юм бол энэ өргөн нь бас л 6 байх нь. Одоо периметрийг олох боломжтой боллоо. 10 дээр нэмэх нь 10 нэмэх нь 6 нэмэх нь 6 гэхээр 32 гарна. За энд бичээтхий. Бидний шар тэгш өнцөгтийн периметр нь 32. Ингээд бусад тэгш өнцөгтүүдийн периметр болон талбайг олох уу? Энэ ягаан тэгш өнцөгтийн периметр мэдэгдэж байна. Тиймээс хэдүүлээ талбайг нь олох хэрэгтэй. Гэтэл талбайг нь олохын тулд ганц өргөний уртын хэмжээ хангалтгүй тийм үү? Иймээс уртыг нь бас олох шаардлагатай. За ингээд уртыг нь яаж олох вэ? Нэг зүйлийг санаараа. Периметр гэдэг чинь дүрсийн бүх талуудын уртын нийлбэр шүү дээ. Тэгвэл бүх талуудын уртын хагас нь хэд вэ? Зурж харуулбал энэ тал бас энэ талыг нэмээд нийт ямар урттай байх вэ? Периметрийн хагас нь байж таараа тийм ээ. 5 дээр ямар нэг уртын хэмжээг нэмэхээр периметрийн хагас нь гарна. Периметр гэдэг чинь дөрвөн тал дөрвөлээ орно. Харин дөрвөлээ зөвхөн энэ хоёр талыг нь л авлаа. Тэгэхээр периметр хагас нь гэсэн үг үсттэй тий. Ингээд энэ хоёр талын уртын нийлбэрийг нь авбал периметрийн хагастай буюу 17-тай тэнцүү байх хэвээр. Тэгвэл 5 дээр хідэг нэмбэл 17 гарах вэ? Асуултын хэмжээний оронд хэд байвал 5-таа нийлээд 17 байх үлээ. 5 ба 12-ийн нийлбэр чинь 17 гарна штэ. Шалгаад үзсэн шолно. 12 дээр 5-ыг нэмбэл 17, тэгээд 17-ыг 2-оор үржүүлэхэд 34 буюу периметрийн урт гарч байгааз. За тэгвэл энэ дүрсийн талбай хэд ах вэ? Талбай нь 12 нэгж ба 5 нэгжийн үржүүр гэхээр 60 нэгж квадрат байх нь. Талбай нь 60. Ингээд энэ дүрс маань шартаа ижил талбайтай боловч өөр периметртэй юм байна. Харин энэ дүрсийг үзье. Тэгш өнцөгт төдийгүй бас квадрат байна тийм ээ. Урт өргөн нь тэнцүү шүү дээ. За тэгвэл талбай нь хэд вэ? Талбай гэхээр уртыг өргөнөөр үржүүлдэг юм чинь 8 нэгжийг үржих нь 8 нэгж гэхээр 64 нэгж квадрат гарна. Периметр нь тэгвэл хэд ах вэ? Энэ хоёр талын урт нийлээд периметрийн хагастай тэнцэн тий. Периметрийг бүклээр нь олъё гэвэл энэ нь 8, бас энэ ч гэсэн 8 байх ёстой баха. Периметр нь гэхээр 4 удаа 8 гэдэг чинь 4 ба 8-ийн үржүүр 32. Ингээд энэ квадратын талбай өнөө шар тэгш өнцөгтөөс өөрч периметр нь адилхан байна. За, цэнхэр дүрсийг харцгаая. Талбай нь хэд вэ? Магадгүй та нар аль хэдийнэ мэдээвэц 15 нэгжийг үржих нь 4 нэгж гэхээр 60 нэгж квадрат байна. Харин периметр нь хэдүүлээ? 4 дээр 15-ыг нэмээд тэгээд түүнийгээ 2-оор үржүүлэн шүү дээ. 4 ба 15-ын нийлбэр нь 19, тэгээд 2-оор үржүүлэхээр 38. Ингээд энэ дүрсийн маань талбай шартаа адил
Харин пирамид нь ондоо байна. Хамгийн сүүлд нь нийл яга. Талбай нь хэдүү? Талбай нь 10-ыг үржих нь 20 гэхээр 200 байх нь. 11-ийг 21-ээр үржүүлэхээр 201 квадрат гарна. Пирамид нь хэд байх вэ? 10 дээр нэмэх нь 20 чинь 30 гарна. Энэ бол зөвхөн хоёр талын хэмжээ. Энэ хоёр тал гэдгийг санаарай. Хагас нь тийм ээ. 10 дээр нэмэх нь 20 чинь 30. Түүнийг 2 удаа гэхээр 60 юм байна. За тэгвэл энэ дүрсийн маань талбай өөр, периметр нь ч гэсэн өөр байна, тийм үү? Үүний периметр нь тооны хувьд 60 гэд адилхан байгаа ч 60 чинь энэ шарын талбай шүү дээ. Тэгэхээр өөр болоод явчихж байгааз. Талбай нь ч гэсэн ялгаатай, периметр нь ч ялгаатай байна. Тэгэхээр аль нь ч эхний тэгш өнцгийн талбай периметртэй адил биш байна.